Надаас биш нэхэхгүй хайрлсан ээжийнхээ хайран түн болов. Багасаа мөнгөний амтанд орсон зүтгүүлэн мөнгө олов. Гудамны үзүүр цух ах нэрийг гарч нэрийг бодон тэрслэн үзэлтэй учир хүн болгон дадлагдана. Мөнгө олох гээгүй байсан халтирсан хамтаа бол жаллагдан. Үнэ цэнтэй хүмүүстэй бол юу ч байсан алгадана. Сар жил өнгөрөн зарим нь суллагдан, зарим нь халагдан. Амьдрал гэж амтай юм а пизда өөх махан алгална. Эр хүн юм чинь яланаас яллагдан. Нартай хамт мандас нартай хамт жарган. Төгс хүн гэж байх биш бүгдээрээ л алдана. Юм үзэх тусам би биш бодол минь таргалан. Бүгдийг нь ялсны дараа надаар эцэг минь бахархана. Бага залуу тэнэг биш тэ бодол минь ахархан. Бүгдийг нь зааж өгсөн ах нартаа би баярлаж талархана. Мэдээж би ээжийн хүн хажууд нь нэлэххэн. Хоёулаа байхдаа бараг номыг нь нүдэж балархана. Цагаан сүүний амтыг үжиж хэргүү тунлаг ээжийн хайран төсөв. Нар жаргаж бүрий цагаар нойроо хасан бүүэл чүн болгосон. Энэрэл хайран түн болсон болохоор үрвсөлөн сэтгэл зүйн байна надад. Олон новшийн зүйлсийг даван туулсан ч хүн чанараа алдаагүй явандаа. Цагаан сүүний амтыг үгжиж эргүү туглаг ээжийн хайран төсөв. Нар жаргаж бүрий цагаар нойроо хасан бүүэл чүн болгосон. Энэрэл хайранд хүн болсон болохоор өрөвч зөөлөн сэтгэл зүйн байна надад. Олон новшийн зүйлсийг даван туулсан ч хүн чанараа алдаагүй явандаа. Цаг үгэл бодон бодох бодол зөвхөн бодол мөнгө. Асуудлыг шийдэх арга зэл болон их шиг үг. Амьдрал гудайсан явхад ээжийн хэлэх хэдэн үг. Асуудлын гаргалгаа ол зөвхөн хараал эцэн мөнгө. Амьдралаа бодоогүй наркотик новшийг шатаад суухдаа. Асуудал гарах бод гомдолж гошгож гэртээ суухдаа. Санаа зовоогүй гэртээ үүрээр ороод буцаа нуухдаа. Энэ бүхний төлөөс хатуу байсан иргэд буухдаа. Цагаан сүүний амтыг үжиж хэргүү тунлаг ээжийн хайран төсөв. Нар жаргаж бүрий цагаар нойроо хасан бүүэл чүн болгосон. Энэрэл хайран түн болсон болохоор өрөвч зөөлөн сэтгэл зүйн байна надад. Олон новшийн зүйлсийг даван туулсан ч хүн чанараа алдаагүй явандаа. Цагаан сүүний амтыг үгжиж эргүү туглаг ээжийн хайран төсөв. Нар жаргаж бүрий цагаар нойроо хасан бүүэл чүн болгосон. Энэрэл хайранд хүн болсон болохоор өрөвч зөөлөн сэтгэл зүйн байна надад. Олон новшийн зүйлсийг даван туулсан ч хүн чанараа алдаагүй явандаа..